За, энэхүү Монгол улсын аварга бүрэн төгөөс Монгол улсын аварга 113 жилийн зориулсан ерөнхийлөгчийн цомын төлөөх Ус аймгийн алдар цалтай хүч 128 бүх юм морилдааны хоёрын даваа эхэллээ. За, хоёрын давааны 1 2 дугаар дүүз оноолч бас чанган шүү дээ. За, нэг Тулцсан аймгийн арслангууд улсын золтонгуудын аманд гарч байгаа. 64 бүх шалгарч үлдсэн. За, улсын арслан Орхонбаяр аймгийн арслан цог гэрэлтэй оноолт дарсан борилдож эхэллээ. Улсын аварга бүрэн төгс Өмнө Говь аймгийн Харьяат аймгийн арслан Лувсан Адиалтай оноод таарсан. Лувсан Адиа нэг дээр Батцүр аваргын барууныг аваад дэрэлтсэн. За, Ашир аварга бол ер нь тэрийг мэдж байгаа харсан. Улсын зан Хүдрүүлэг аймгийн арслан Будагийн Батцайхантай оноод таарсан. Бүрүүгээр дарцах Хинтийн Азайтай. За, улсын үнэн зоригт дарцах ган хуйг Ховд аймгийн Дариусам Яриат аймгийн арслан Бэлдэр жимцийн 50 тонолт таарсан. За, баруун гарч урагшаа одоо гаргаад ингэж алах юм бол ганцхан суугаад баруун хөлийн шүүрээд авчин да. Улсын арслан Бямботхон Сүхбаатар аймгийн Онгон сум Харьяат аймгийн арслан Ганзэргийн Мөнх Эрдэнэтэй онол таарсан. За, бүрэн төгс аврах Сэнжигний барьцанд хүрсэндээ. Улсын зан лав гэрэл Завхан аймгийн Шилүүстэй сум Харьяат аймгийн арслан Батбаатартай онол таарсан. Улсын аварга Ханга Булган аймгийн Хишиг өндөрсөн Харьяат аймгийн арслан Цогтоогийн Мөнх хоёртой онол таарсан. За, Мөнх хоёр 2024 онд Багнуур дүүргийн баяр наадам дөрвж аймгийн арслан зол үрдсэн юм бөх. Улсын зан Өсгө хоёр Аранга аймгийн Их Тамирсан Харьяат аймгийн арслан Өсникагийн Батгэрэлтэй онол таарсан байна. Улсын зан зэрэг цэргийн арслан Үлзий сайхантай. Улсын харцаг цас бишэр Баян Онгор аймгийн Баянлэг сум Харьяат аймгийн арслан Чинбатын Алтан гэрэлтэй онол таарсан байна. За, зэрэг зан зүүн 50-д өртсөн. За, Үлзий сайхан баруун хөл нэг урагшаа гიშгэж буцаад байна. За, 12 дугаар сард Монгол бүхийн өргөнд чөлөөт жудо бүхийн одоо багийн алз барилдаан болсон. За, зэрэг зан бол тэрэн зодголсон. За, баруун талд нь хонгодож дайраад улсын харцгаа хоёг аймгийн арслан 50-гаар 2 давлаа. Ус аймгийн давс зам Харьяат Ажина групп аврагч спорт дөрөөний улсын аварга бүрэн төгс аймгийн арслан Лувсан Адиагаар 2 давлаа. За, элэг усны барьцан дээрээс зүүн талд нь хонгодож суугаад дутуудсан аймгийн арслан Алтан гэрэл улсын харцаг цацшрыг. Улсын харцаг Мөнх Эрдэнэ Төв аймгийн Эрдэнэ санд сум Харьяат аймгийн арслан Нэргүн Даштаватай онол таарсан байна. Хоёр бүх хоёулал одоо алдар спортрооны Харьяат ийм бөхчүүд. За, Үлзий сайхан шахаал явандаа урагшаа. За, бүрэн төгс авраг хоёр сэнжигний барьцан дээрээс ганц урагшин шувтарч гудтаад өвдөг шороод улсын байна. Улсын баяр наадмын 7-гийн даванд Ууган баярыг одоо бас ингээд татчихсан авраг. За, дээрээс одоо их нөмөрч одоо дарж барилдаад байдаг юм бүх. Аранга аймгийн Хайрхан сум Харьяат алдар спорт руу бүх үлэгт төвжээний бүх улсын харцаг Мөнх Эрдэнэ аймгийн арслан Даштавагаар 2 давлаа. За, улсын зан Сэркийг шилдээл бутсан Үлзий сайхан зүгээр ингэж олон одоо бас гар одоо зайгүй шилдэж хоёр зинжигэн дээр ажиллаж чочоох бас их аюултай дасгаж байгаа дэр нь ганцхан угсгийн өвчтөг. За, Мөнх Эрдэнэ харцаг бол баруун шилдээд тэнцвэр алдагтан тэр жигт нь урагшин татаад өвдөг шороодулсан юм байна. За, улсын зан лав гэрэл аймгийн арслан Батбаатар хоёрын барилдаан барьсан төрээгүй. За, нэг нутгийн юм бөхчүүд. Цэргийн арслан Үлзий сайхан улсын зан Сэрк хоёрын барилдаан барьсан төрээгүй байна. За, хоёрын давааны төгсгөлд 6. Аймгийн Арсан золтой бүх нугарсан. За, 29 улсын золтой бүх босч барилцсан гэсэн үг. 52 барилцсан юм билээ өнөөдрийн барилдаанд. Улсын Арслан Бямботхон, аймгийн Арслан Мөнхөрдөн хоёрын барилдаан барьцаадраа талбай голж байна. За, Улсын Арслан Орхон Баяр баруун талынхын сэнжигэн дээрээс зүүн гар атгаад авсан барьцтай. Аймгийн Арслан цог гэрэл, за, зөрүүл татаа сэнжигнийхэн барьцыг халаа тавилдсан. Улсын зан Сэрэг, Цэргийн Арслан Үлзий хоёр барьцаадарсан талбай голж байна. Улсын аварга Хангай, аймгийн Арслан Мөнх хоёр хоёрын барилдаан барьцсан дэрэггүй гарын үзүүр дээр зөрөө дардсан. За, Улсын зан Лав гэрэл, аймгийн Арслан Батбаатар хоёрын барилдаан бас барьцсан дэрэггүй байна. За, Батбаатар зүүн талтай. За, итэд дамжиж хонгодоо дардна гараад хөөгөөд явсан барьцаалдчихлаа. За, аймгийн Арслан цог гэрэлчэр нь ийм л одоо элдвтэй бүх. За, нэгийн даваанд би бас ярьж исэн. Чөлөөт одоо жудоогоор хичээлж байгаа. Гэхдээ өөрийнхөө одоо ер нь унган тийм төрмөл одоо авьяасаараа барилдаж байгаа юм бүх. За, Улсын арцаг Цац үшир, аймгийн Арслан Алтан гэрэл хоёрын барилдаа илүү сэнжигний барьцтай эхлэх юм байна. За, Улсын зан Лав гэрэл гарын үзүүр дээр зөрөө атгцсан шахаад л яваа аймгийн Арслан Батбаатрыг. За, Хангаа авраг шилдээд бутсан. Улсын арцаг Бадрах, аймгийн Арслан Бомб хоёртой онол даарсан. Улсын арцаг Гант тулга Баян-Үлгийн аймгийн Арслан Төмөр Баатартай, Улсын Өсгөдөр Начин Бочолон, Сэлэнгэ аймгийн Арслан Төр Баттай онол даарсан байгаа. Нэгийн хоёрын давааны нэгдүгээр дүүзэд за суугдаад явсан. За, яг одоо үндсэн барьцсан мушигсан, залгаад өхөөлцсөн, дамжаа мордсон. За, Сэлэнгэ аймгийн Цагаан нуур сумын ариат Апу компани, Атар Трейд компани үг, Улсын Арслан Орхон Баяр, аймгийн Арслан цог гэрлэр хоёр давлаа. За, суугдсан, яг үндсэн барьцантай өрсөн Баатар гургшаа өнтөрсөн, барьцаадарсан, шилжсэн. Дахиад баруунд нь суусан Бадрахын барууч хэцүүтэй сэжсэн, сэжээ дөрвөлдүүлсэн, хонгоцсон Бадрах өмөрсөн. Хинтээ аймгийн Бачрын сумын ариат Хилчин спортоор аваг хан энтийн авраг дивжээнийг Улсын Арцаг Бадрах, аймгийн Арслан Бомб хоёроор давлаа. За, Бадрах гарцаагүй давсан баха. Бомб хоёрын зүүн баруун одоо ташаа төрөлөө үржих шиг харагдсан. За, барилдаан бол гоё явсан. За, Бадрахын баруун хэцүү, хэцүү, хэцүү. За, энэ. За, сугандан сэжсэн, дөрвөлдүүлсэн. Энэ уул нэг зөв болсон. За, алсан шудаг аваад дайрсан. Дайрахт нь баруун дагуулад хөмөрсөн. За, эндээс бас арай өөр юм биш үү? За, ямар тач одоо цэцдэр хоёр бүхэн барилдааныг хянаж байгаа. Нэгдэл клуб Элжин спортороо Хонгор нутаг дэвжээний бүх аймгийн Арслан Алтан гэрэл, Улсын арцаг цац бишрээр хоёр давлаа. За, Сэнжигний барьцан дээрээс нь зөрөө татгцсан чочоогоод яв аймгийн Арслан Бат гэрэл. За, Сквер зам бол ер нь гар зүгээр зөрөө тавьдсан, өмнөөс нь хараад байж байгаа. За, наасан баруун наагаа дутуудсан. За, хөл мэхэнд бол юу л болдоо. За, Улсын заа Өсгөө хоёр бас Улсын аймгийн алдар золтой хөгжүүдийн барилдаанд 10-аад төрүүлсэн баг шүү. За, Ухаан аймгийн Баян тэс сумын харьяат нэгдэл клуб Алдар спортороо Даян дэвж Тэргүүн сануул зам компани Улсын арцаг Шархуугийн пүрүүгээр аймгийн Арслан аз заяагаар хоёр давлаа. За, дунгуулдаа татцсан. Баян-Үлгийн аймгийн Булган сумын харьяат аймгийн Арслан Төмөрбаатар, Улсын арцаг Ган тулгаар хоёр давлаа. За, Ухаан аймгийн Яруу сумын харьяат Монгол Улсын гавь тамирчин GM International Group Даян дэвжээний Улсын зан Лав гэрэл, аймгийн Арслан Батбаатараар хоёр давлаа. За, Улсын зам Батмөнх, аймгийн Арслан Бэлгүүдэд онолт таарсан. Улсын зам Хөдөр булга, аймгийн Арслан Батбаатар хоёрын барилдаан барьцсан түрээгүй байна. Улсын Арслан Бямботхон, аймгийн Арслан Ганзэргийн Мөнхөрдөн хоёрын барилдаан барьцсан түрээгүй. Өсгөдөр Начин Бочолон, аймгийн Арслан Төр Баттай барилдаж эхэлсэн. Ханган авраг, аймгийн Арслан Мөнх хоёр хоёрын барилдаан, за, ухс. Ер нь ханган авраг бол ганц нэг шилдэжээл ерөнхийд нь тэгээд. Барилдааныг бол одоо яг л хоёр гарын үзүүр дээр дарчаад хараад байгаа. За, аймаг арсан Төмөрбаатар гараа ичсэн юм байна улсын харьцаг. Гантулгыг За, ангаа аврах сэнжигний барьцсан дээрээс дараад нэг урагшаа алхаад явсан мөнх хоёр сэнжигнийх нь барьцыг халаа тавилцсан. Улсын Арслан Бямбатхан яг одоо өөрийн үндсэн барьсан талдаа элгүсний барьц атгаад өрөөд авсан аймгийн Арслан мөнх эрднийг. За, улсын харцаг Бадрах аймгийн Арслан Бомбаяр хоёрын барилдааныг бол дахиад барилдуулсан юм байна. Харгуун дээрээ сайхан. Улсын зан Өсгөөр аймгийн Арслан Батгэрл хоёрын барилдаан баруун талдаа элгүс сугаа гоцгны барьцтай үргэлжилж байна. Улсын зан сэрэг цэргийн Арслан Үлзий сайхан хоёрын барилдаан барьц төр задарсан. За, Бямбатхан Арслан яг л одоо өөрийнхөө үндсэн барьцанд дүрсэн байна. За, Бямбатхан Арслангийн зүүн талыг бол одоо надаар хэлүүлдэгүүд бүгд мэдж байгаа. Бас л одоо нэлээ одоо хожуухан барилцсан гэхэд бол бас өөрийн тэр авиас хүн хүнд одоо бас адилгүй байдаг тэр онцгой мэдрэмж гэж юм бэ. Зүүн хөл бол одоо зүүн тал зүүн ташаа бол үнэхээр одоо амттай. Хөлдөө одоо их бяртай юм бөхчүүдийн нэг улсын Арслан Бямбатхан. За, гарын бяр гар хүнд гэж ярьдагтай бол одоо хөлийн бяр гэж бас яг адилхан байна. Ганбат Арслан Өсгөөр зам Батцөрг зам Бямбатхан Арслан гэж ярина да. За, өдөр болго зам хоёрын даваанд Аранга аймгийн Цэнкэрсэн яриад аймгийн Арслан Будагийн Батцайхан даанал таарсан. Барьцсан төрөг юм хоёр бүхэн барилдаан. Улсын начин амар сайхан хинтийн төвшин төгстэй, улсын начин тамир ховдын төмөр зоожтой, улсын начин даваа очир завхны нар мандахтай, улсын начин дүүрдэж говьсмөрийн гончиг тавхаатай, улсын начин хутгийн цогт гэрэл булганы намнан сүрэнтэй, улсын начин сандагдаж дорн говийн бадралтай, улсын начин камглан завхны өсг баатартай, улсын начин Батмагна сэлэнгийн наран баяртай, улсын начин тогтох жаргал сэлэнгийн гам баяртай гэж одоо оноолт байгаа. Дандаа үзүүртэй төрүүтэй, үзүүртэй төрүүтэй ийм арслангууд. Бүрнэгийн баян мөх гам бүрвийн Гамбаатартай. За, мөнгө зөнгөлийн амар санаа Баян хонгорын бям сүрэнтэй, Эрдэнэхүүгийн мөнгө жаргал Гамболдын дүр мөнгөтэй, Лавг сүрэнгийн инг саруул Эр болоотын гоптлехтэй гэж оноолт харж байгаа. За, Нямдэржи өсгөөр Мөнхөтийн даваа сүрэнтэй, даваа сүрэнгийн алтан цой Сүхбаатарын өрөөлттэй, Оюун бэлгийн Наранбаатар цогтоогийн мөнгө баяртай гэж хоёр хурцаарслаа одоо 32 33 дээр эрэмблэгдэж нугарч байна. За, нэгийн давааны хоёрын давааны одоо үргэлжлийн дүүзийн бөхчүүдийг талбайд дуудаж байна. Улсын Арслан Бямбатхан, аймгийн Арслан Мөнх Эрдэнэ хоёр зүүн талдаа элгүс сэнжигний барьцтай байгаа. Улсын өсгөдөр начин Батчулан аймгийн Арслан Төрбат хоёрын барилдаан барьцсан түрээгүй. Улсын зам Батмөнх аймгийн Арслан Бэлгүүтэй хоёрын барилдаан. За, Бэлгүүтэй сэнжигний барьсан дээр зараад хөөгөөд явна Батмөнх зааныг хашлагдуулаад гоолсон хоёр бүх. За, хоёр одоо 3 ч удаа ярив. Тэгээд барилдаа орж ирээ зогсоод байсан. 1911 оны цагаагчин гахай жилийн шинийн хийсэн гэд барилдаа орж ир зогсчод байсан. За, 12 дугаар сарын 29-ний өдрийн 11 цагт бол одоо Монгол улс тусгаар тогтнолоо тунхаглан зарлаж богд Жавзандан бутагтыг одоо хаан ширээндээ залж, за, төрийн тамга далбаа өргөмжл хүндэтгэлийн өргөж одоо 5 яам бүхий засгийн газраа байгуулж ирсэн ийм түүхэн шийдвэр гарч ирсэн өдөр өнөөдрийн өдөр бол Доронтой аймгийн Баян улс сум яриад аймгийн Арслан Бэлгүүтэй, Төв аймгийн Аргалан Баян хангай сум яриад улсын зам Батмөнхөөр хоёр давлаа. Баасанхүү харцгаар нэг Батмөнх заанаар хоёр давлаа да Бэлгүүтэй Арслан. Улсын харцаг Бадрах аймгийн Арслан Бумбаяр хоёрын барилдаан барьцсан дүрээгүй. За, улсын зан Өсгөөр аймгийн Арслан Батгэрл хоёрын барилдаан бас барьсан түрээгүй байна. Улсын Арслан Бямбатхан аймгийн Арслан Мөнх Эрдэнэтэй элэг үсэнжигний барьцтай баруун талдаа барилдаа эхэллээ. За, улсын зан хөдөр булга. За, баруун талд нь сөхөж тахимдаа дутуудсан аймгийн Арслан Бат сайхныг. Улсын нэчин амар сайхан аймгийн Арслан төвшин төгс хоёрын барилдаа яг 70 гол тугны урд дээр эхэллээ. Улсын аварга Ханга аймгийн Арслан Мөнхөр хоёрын барилдаан. За, Мөнхөр зүүлэг өстэй байсан, Ханга аварга зүүлэг үсийг халаа тавилдсан. Улсын нэчин Тамир аймгийн Арслан Төмөр зоож хоёрын барилдаа. За, Тамир нэчин бас ойр гэрэн бүхий өргөөнд бас гараагүй. Суугтаад мушгаа дутуудсан Ханга аваргыг. За, энэ айхтар одоо бас их цалигатай барилдаг бүх шүү. Хоёр талд одоо хоёуланд нь суугддаг цогтоогийн Мөнхөр. За, зүүн талдаа баруун үлгүсцэн гарын уургалаад бариад авсан. За, урдуураа нэг хүнтэр татах гад дутуудсан. Дахиад татсан Ангаа авраг зүгээр дагаж мордсонгүй яг хараа тогтчоод байна. Өөрийн зөрөө сэнжигэн дээр дунгуутсан. Зүүн онгонд нь суугаад утсан Мөнх хоёр залгаад суугдсан. За, их айхтар тийм зоримог барилдаантай. Пүрвдовг Арсланг бол энэ барьцан дээрээс мушигдсан. За, Ангаа авраг зүүн гар уургалаад илгүүстэй давсан. За, энэ бол авааргүй болгосон барьц. За, илгүүснийхээ сугдсан барьцаа тавиад зөөрөө зүүн гарын уургалаад бариад авсан. Дахиад урдуур хонторж үзсэн. За, ер нь бол одоо гол бярттай хоёр гар хүнд голлоо дардсан. Тэгээд хоёр талдаа л ээлжиж татаж одоо хөнтөрж үзээд алхуулах гал хоёр бүхийн барилдаан авраг аймгийн Арслан хоёрын барилдаан үргэлжилж байна. За, Хангаа авраг бол одоо үндсэн хайрцаг одоо их сайтай. За, гар бол одоо яг голлоо дарждаг хүнд хоёр гар. Бат Эрдэнэ авраг Монгол тулгтны 100 эрхэм нэвтрүүлэгт орж байхдаа ярьж ирсэн. Би ер нь хоёр гараасаа хойш их цөөхөн хүн гаргасан штэ гэж. Тэр бол одоо арга байхгүй үнэ үг. За, Баян мөнх аврагч бас ярьж байсан. Ер нь бол зөрөхөд л одоо ингээд зөрөөд л одоо өнгөрдөг гэж. Арга байхгүй одоо мянган бүхийн манлаа төрсөн хүмүүс одоо. За, ер нь бол гар их сайдтай хүн бол тэгээд ер нь хоёр гарынхаа үзүүрээр л асуудлыг шийдчихэд байдаг. Монгол улсын анхны одоо спортын ууган говьд мастер Монгол улсын дархан аварга төвдөө аваргын бас үг байдаг. Ерөөсөө ундгүй одоо нэлээ хэдэн жил барилдсан, тэгээд хүнд унсан чинь дэвжижсэн гэж. Нөгөө дандаа одоо давдаг байсан болохоор тэгээ хоногшцсон өөрт нь. Тэгээд аварга та гэсэн чи өө гэд одоо зогсож исэн гэж. За, улсын чин Тамир элэг үстэд бариад авсан. Төмөр зөөж зөрөөд гадуур нь баруун гар элэг үстэд бариад авсан барьцтай хоёр бүхийн барилдаа үргэлжилж байна. Улсын чин амар сайхан. За, Хинтээ аймгийн Бачрээд сум яриад Хилжи спортоор хаан хинтээ авраг дэмжээнийг улсын харцаг Бадрах аймгийн Арслан бомб баяраар хоёр давлаа. Улсын заа өсгөөр аймгийн Арслан Батгэрэл хоёр баруун талдаа элэг үсэн жигний барьцтай байгаа. За, улсын Арслан Бямбатхан аймгийн Арслан Мөнх Эрдэнэ хоёрын барилдаан барьц задарсан. Хинтээ аймгийн Баян Адрах сум яриад аймгийн Арслан төвшин төгс улсын нэчин амар сайхантай хоёрын даван доноолтоор амар сайхан баруун гар элэг үстэд бариад авсан барьцтай. Зүүн хөл дээр урд байдаг чинь зөв үү буруу юу мэдэхгүй. За, тэгээ зүүн хөлийн гიშгэгдэл ханаад өвдөг тэнийцсэн бол тэгээд урагш амраахан тэгээд татын шүү дээ. За, баруун дан шүдгний барьсан дээрс өхөлдөө залгаад хутгсан Мөнх Эрдэнэ. За, ер нь бол хувилбар айхтар явсан, зүгээр арай жоох удаан юм да. Улсын ардчлан Бямбатхан баруун гар гаргаад элэг үснийх нь суган хувцсан дээрээс дар. За, зөрөө зүүн болгоцсон зүүн хүний давуу тал бол яг ингэж гардаг. За, одоо наага ирнэ Бямбатхан Арслангаас зүүн наага ирэх бах. Улсын нэчин даваа очир аймгийн Арслан Алтуугийн нар мандах тоноолтаарсан тэр цаанд барилдаж эхэллээ. За, улсын зан Серкийг гарan зугтаж гарсан гээд хоёр санаа болцсон байгаа гэж шүү. За, улсын начин Сандагдарж аймгийн Арслан Баатарл хоёрын барилдаан эхэлсэн. Улсын начин Хутгийн цогтгэрэл аймгийн Арслан Дүүгүр намнан сүрэнтэй зүүн талдаа Элгүс инжигний барьцтай тэр цаана барилдаж байна. Өсгөдөр начин Бочолоо аймгийн Арслан Төр бат хоёрын барилдаан барьсан түрээгүй. За, улсын зан хөдрүүлэг аймгийн Арслан Будагийн Бат сайхантай зүүн дан шүдгний барьцтай барилдаа гэлсэн. Уснакагийн Батгэрэл зүүн гол шүдгний барь татгаад авсан байгаа. За, дайрч моржиж ачуулах үе. Өвсгөл аймгийн шинэ эдэр сумын яриад төвсгөлийн хүчтэн дэвжээний улсын начин сандагдарж Дорногов аймгийн Айраг сумын яриад аймгийн Арслан Бадралаар хоёр давлаа. Төв аймгийн өндөр ширээт сумын яриад дүнжин гаруй дэвжээ. Заамраг өмөр архан компани сүлд спортороо нэгдэл клубын мөх улсын зан хөдрүүлэг аймгийн Арслан Будагийн Батцайхнаар хоёр давлаа. За, улсын начин амар сайхан баруун үлгэсний барьцтай. Аймгийн Арслан Төмөрцөө Сэнжигний барьцтай байгаа. Төвшин төгс. Булган аймгийн Бүргангай сум яриад улсын начин драмагийн тамир аймгийн Арслан Цэвэн бүрийн Төмөрцөөжөр хоёр давлаа. За, улсын начин Батмагнаас Сэнжигнийх нь барьцсан дээрээс зөрөө татгсан аймгийн Арслан Наранбаярыг баруун Сэнжигийн холбоо татгаад авсан. За, зүүн талд нь хонгодоо дутуутсан Сэнжигнийхээ барьцыг тавьсан. Өвөр Ангай аймгийн Төгөрг сумын хариат Алдар спортороо нутгийн буян группийн бүх улсын Арслан Бямбот аймгийн Арслан Мөнх Эрдэнээр хоёр давлаа. Цэргийн Арслан Баасан цогтын үлжил сайхан баруун сэжид тойруулныг хавраа дутуутсан улсын зан Сэркийг. За, Баян хонгор аймгийн Джинс сум хариат Алдар спорторооны улсын начин Батмагны аймгийн Арслан Хангаа Наран баяраар хоёр давлаа. Баруун талд нь хонгодоо өвдөг шородуулсан. За, энэ зүүн мордоод одоо дутуудсан юм байна. Бадрал Сандагдаржиг. За, энэ Будагийн Бат сайхан шуудгны барьсан дээрээс хөөгөөд дайрсан сунгаа татсан, өмнөөс нь биес удаж ганцхан алхаад өвдөг шородуулсан өдрүүлэг заа. За, улсын заа өсөх хоёр аймгийн Арслан Батгэрэл хоёрын барилдаан барь задарсан. За, Зогтоогийн мөнгөөр сугдаад авсан хангаа аваргыг хангаа аварга зүгээр хоёр гар гадуурн дараад хоёр дэлгүсний барьцтай байгаа. За, бүр шигшээд өмнөөс нь босоод явсан. Зүүн мушгаа дутуутсан. Мордсон араар нь мордон дээр нь хангаа аварга гаргаад дарсан. Баруун мушгих үе одоо. За, тэр баруун мушгих гэж угсыгээ дутуутсан. Одоо дахиад зүү хутгах гээд бутсан. За, баруун зүүн дээр ээжлээд хөөгөөд явсан, зүгээр хангаа аварга бол хоёр гар гадуур ч гэсэн элэг үсэн дээрээс сайн дараад авсан юм байна. За, суугаа жоохон хавчуул зүгээр бол удаа ер нь. За, хутгаад буцахтан дагуулж мушгаад Ховд аймгийн буян сумын хариат МЖУ Транс компани аврагч спортороо Ховд бүхийн дэвжээний улсын аварга ориг ханга аймгийн Арслан цогтоогийн мөнгө хоёроор хоёр давлаа. За, зүүн дайраад хутгаад буцахт нь мушигдсан. За, Сэрэг зан баруун мушгаад залгаж хавраа дутуутсан зэргийн Арслан үлзий сайхныг. За, Булган аймгийн Утаг өндөр сум яриад улсын нэчин Хутгийн цогт гэрэл аймгийн Арслан нам сүрэнгээр хоёр давсан байна. За, Тамир начин Төмөр цоож хоёрын барилдааны шийдвэр одоо гарч байгаа юм байна. Тамир начин давсан. За, толгой зөрүүлээд хаалгат нь баруун хөмрөө даагаагүй юм байна аймгийн Арслан Ганзэргийн мөнх эрдэнэ улсын Арслан Бямботгоныг. Улсын заа өсгөө хоёр аймгийн Арслан Батгэрэл хоёрын барилдаан зүүн талдаа давхар шүдгний барьцтай үргэлжилэх юм байна. За, зүүн давхар дээрээс хэгэлсэнтэй амар сайхан начин баруун гар элгүсний барьцтай л яваад байгаа, зүгээр. Дасгаж л тэгээд нөгөө лайх тэр татаа одоо ирэх үе. За, Батмаг начин давхар амтсан юм байна. Баруун хонгоцлоо гэж харсан. За, Булган аймгийн Бүрэг хангай сум ариад Жигүүр Гранд компани Хилчи спортын ороо Булган хаан дэвжээний улсын заа өсг хоёр аймгийн арслан Үсникагийн Батгэрлийг за мордсон болов. За, толгой зөрүүж халах гад чангараад алхангууд нь зүр зүү мордоод өвдөг шородууллаа. За, гоёдоо өсгөө зан чирэн тэгээд ингээ сэвэлзээлгүйгээд хоёр тишээгээ хараад дэвээд ирэх юм болж тэгээд манай үзэгчид мэдэндээ ямар хухан барилдана гэдгийг. Өсгөдөр начин Батчолон аймгийн арслан Төрөт хоёрын барилдаан Элэг үсэнжигний барьцтай улсын начин Инкамглон аймгийн арслан Өсгбаатар хоёрын барилдаан барьсан дөрээгүй. За, амар сайхан начин баруун элэг үсээ зүүн элэг үс болгоод авсан. Холбоотойгоо барилдаанууд үргэлжилж байна. За, өсгөө зааны найз хосоо өндөр төрцөн сууж байгаа юм байна шүү дээ. Найзтайгаар давааныхаа ишигнээс амсуулчаал явлаа да. За мэн. За, дахиад сунгаа татцсан. Гайхамшиг юм аа, гайхамшиг юм, гайхамшиг юм. Булган аймгийн Сэлэнг сумын ариад улсын нэчин амар сайхан Хэнтэн аймгийн арслан төвшин төгсөр хоёр давлаа. За та тэгээд ер нь хээр талын салхинд хувцаа дайлаа сэгсэрж байгаа хүн шиг л татлаа та. За, баруун гიშгэж чангаруулаад ганцхан урагшин шовтраа татцсан. Улсын зан зэрэг цэргийн арслан үлзий сайхныг тойруу татаа залгаж баруун итээд өвдөг шородууллаа. За, харъя бүгдээр би зүгээр сэркийг давцсан болов уу гэж харсан. Баруун алхуулаад дамжаад итсэн үлзий сайхан зүүн хашаад мордоо шидсэн тэгнэ үлзий сайхны зүүн тухай арай төрүүлээ өрдсөн баг. Улсын зан сэрэг цэргийн арслан үлзий сайхнаар хоёр давлаа. За, улсын начин дүгэрд орж аймгийн арслан гончиг давхаагийн зүүн долгой төрнийг суугаад бутсан. За, дүгэрд орж гончиг давхаатай даваа очир наран мандахтай барилдаж байгаа Инк амгалан Өсгбаатартай. За, улсын начин тогтох жаргал Сэлэнг аймгийн арслан Гамбаяртай. Улсын начин Бүрнэгийн баян мөнх Булган аймгийн арслан Гамбаатартай оноол таарсан. За, тийм баг Сэрэг зан давсан. Эрдэнэүүгийн мөнх жаргал нэгдэл клубын төр мөнхтэй оноол таарсан байна. Өсгөдөр начин Батчолон аймгийн арслан Төр бат хоёрын барилдаан баруун дан шүлэгний барьцтай эхэллээ. За, шуудганы барьцыг зөрүүлж одоо дарж халаад барьц задарсан Өсгөдөр начин Батчолон аймгийн арслан Төр бат хоёрын барилдаа. Улсын начин Инг сарвал Баян үлгийн Гоплектэй оноол таарсан. Улсын начин амар санаа Баян хонгор аймгийн арслан Бямсүр хоёрын барилдаан тэр цаана эхэллээ. За, хоёрын давааны 2 дугаар дүүзийн төгсгөлийн бүхчүүд. За, 18 бүх. 9 ос барилдаан талбай дээр гарч ирж байна. Хур зарслан өсгөө хоёр Апо компани бүх даваа сүрэнтэй хур зарслан алтан цоож дархны ерөөлттэй хур зарслан Наранбаатар увсын аврах спортрооны мөнх хоёртой гэж оноол таарч байгаа. За, хоёр гар их зад тэр хэлт дуусаагүй байхад гэдэг шиг хоёр гар их задарч өгөх юм бол ийм аюултай гарын үзүүр дээр нь шувтарч дараад. Увс аймгийн Ховд сумын харьяат Алдрын спортороо зөвчгөчний 189 дугаар ангийн бүх улсын начин Инх сарвал аймгийн Арслан Готлекер хоёр давлаа. За, залуу бүх зааланд гарч ирээд Эрдэнэхүү начин Хурц Арслан байхад нь яг ингээд татчихжээ шүү гар дээр. За, хоёр гар дээр шувтар татах гэдэг юм их. Улсын зам Бямдэр зам бас их гоё хийдэг байсан. Яг дороос нь одоо хүний их зурдаас очивол хоёр тохоо шилдээд урагш нь ингээд шувтраа татчихдаг. За, Инх сарвал начин бол хоёр гарынхаа үзүүрт бол үнэн барьттай юм бүх. За, улсын начин Эрдэнэхүү баруун илгүүс тосоод атгацсан зүүн гар барьцгүй л одоо хоёр бүхийн барилдаа үргэлжилж чинь зүгээр зүүн давуулаад авах юм бол бас барилдаа үргэлжлэх байх. Улсын начин дүгэрд дорж аймгийн Арслан гончиг давхуу хоёрын барилдаа барьц задарсан. Хурц Арслан алтан цоож аймгийн Арслан ерөөлт хоёрын барилдаан тэр цаана үргэлжилж байна. За, ингээд давуулдаг. Энэ их аюултай барьцтай. За, залгаа тахимдсан аймгийн Арслан Гамбаяр ёо суугдаад бариад авсан улсын начин тогтох жаргалыг. За, дотроос нэг хагал цохиод бутсан мушигсан. За, дайраад алхахад нь дагуулаад зүгээр ганцхан шилдээд биенээс хөнтийнхэн одоо шилдээд зүгээр татчлаа. Увснуур дэвжээ бүх Увс аймгийн өндөр ангаас юм яриад улсын начин Дамдангийн тогтох жаргал Сэлэнгэ аймгийн Арслан Батрын Гамбаяраар хоёр давлаа зам гой харлаа да. Гишгэд л одоо тэр шилжилтийг бол одоо айхтар харсан. Баруун хөл зүмэрч алхаад гатсан яг тэр талд нь шилдээ татцсан. Өсгөдөр начин Бочол аймгийн Арслан төр батар хоёр давлаа. Шууд гүний барьцан дээрээс ганцхан урагшаа угсгийж дайраад өвдөг шороодуулсан. За, энэ баруун хөл итэд бутсан, мушгаад бутсан. Одоо баруун хөл алах нь энэ ингээ гатсан цөмрөөд. За, яг энэ дээр нь шилдээ татсан. За, хөдөлгөөн барилдаан дунд энэ цөмөрсөн гიშгэлтийг мэдэрж ийн гэдэг бол бас авиас шүү дээ. За, сугдаа сөхөөд явсан Хурц Арслан алтан цоож аймгийн Арслан ерөөлтийг. За, мөнх жаргал баруун давуулаад за ингэдэг. За, илгүсний баруун гар татаад урагшаа алхахад нь төр мөнх баруун хөмрөөд хөмрөөн дээр зүгээр гаргаад хөндлөн мушгаад Аранга аймгийн хотонцсон яриад Усувгийн удирдах газар Сүлд спорт орооны улсын нач Эрдэнэхүүгийн мөнх жаргал аймгийн Арслан төр мөнхөөр хоёр давлаа. За, одоо ер наагаад баг өөрөө зодгоны арын барьцан дээрээс зүүн наагаад буцаагаад урагш нь хөнтөрсөн юм шиг байна. Тэгж харагдаж байна. Төр мөнх бол хөмрөөгүй юм байна. За, хоёр Хурц Арслан 32 33 дээр эргэлдэж нугарсан. Оюун бэлгийн Наранбаатар Зогтоогийн мөнх хоёр хоёрын барилдаан баруун талдаа элэг өсөн жигний барьцтай. Улсын начин даваа очир аймгийн Арслан Алтан үеийн нар манд хоёрын барилдаан барьц задарсан. За, Апо компани бүх аймгийн Арслан даваа сөрөн аймгийн Хурц Арслан өсгөөр хоёрын барилдаан. Улсын начин Бүрнэгийн баян мөнх аймгийн Арслан Гамбургийн Ганбаатар хоёрын барилдаа. За, Ганбаатар зүүн гар сэнжигний барьцтай барилдаа үргэлжилж байгаа юм байна. За, өмцөн барьцандаа чүрсэндээ даваа очир начин. Тэр эндээ шигшээд явдаг. За, нар мандахул айхтар одоо барилдаа мэдэрдэг хашир бүх. Яг эгмрүү нь одоо гол дардсан байж байгаад барьц задарч байна. Улсын начин дүгэрдэрж аймгийн Арслан гончиг тавхан хоёр зүүн дан шуудгны барьцтай барилдаа эхэлсэн. За, зүүн дан шуудган дээрээс бас их эвгүй барилдаг бүхтэй гончиг тавхаа. Хутх нь морд нь хавирдаг. За, бэрүүгээ шигшид татаал чангаруулад явна. Мушгаасан. Мушгаад дутуудсан шуудгных нь барьцыг халаад тосоо сууг. За, суугдаагүй юм байна. Алхаж хавираад бутсан. За, асуул яаж байгаа юм бэ? Барилдаа үргэлжилж явах чинь. Цэрэн давгаа. За, шуудгныхаа барьцан дээр татаад урагшаа явахад нь дунгуулж нэг татаж дөрөв хөлдүүлээд барьц задарлаа. Засуулуудад бас мэдрэмж гэж байдаг. Ер нь засуул хүн бол хараад барилдаан тэр хөдөлгөөн үргэлжлээд явж байхад бол яг ажиллах тулаагүй үед бол бас юуг одоо хүрэх бас дими. Зүрмэхээр ажиллах тулж байгаа барилдаан зогссон үед бол одоо хүрлгүй яах вэ? Хуучны одоо дүгдуга, за мягмаргуа тэр бол одоо засуулууд, залуу засуулуудад бол их сургалт явуулдаг. Монгол одоо бүхний энэ өв соёл жаяг дэгийг бол одоо заадаг. За, тэр байтугай одоо бүр улсын баяр наадам дөхсөн үед бол одоо гол дээр одоо цуглуулж засуулуудыг бас одоо бэлддэг. Одооныхоор бол бэлтгэл хийлэгдэг байсан гэж байгаа. За, голын усанд бас булхуулдаг гэдэг одоо олон одоо тийм засуулттай холбоотой зүйлүүд Монгол бүхийн түүхэнд одоо бас бичигдэж үлдсэн байдаг. Засуул хүн бол одоо бас шүүгч, хамгийн эхний шийдвэрийг бол засуул гаргадаг. За, Хурц Арслан 9-2 аймгийн Арслан 7-2-ын барилдаан барьсан дөрээгүй. Хурц Арслан алтан цоож баруун талдаа элэг бүстэй тгаад авсан аймгийн Арслан ерөөлтийг давхар аж гад бутсан. За, баруун дээрээс алхаж одоо хэвгүй хөндлөө ачаад байгаа. За, хоёр хөл бол одоо хоёулаа ажиллагаатай, хавир нь мордон алтан цоож хоёр талаараа барилдана. За, одоо хүнийг их уншиж барилддаг юм бүх. Улсын начин дүгэр аймгийн Арслан гончиг давхар хоёрын барилдаан баруун дан давхар шүдгний барьцсан дээрээс за байран дээр нь халаа тавиулсан дүгэр дөрж баруун гарын барьцсанд одоо их сайн бөгшүүдээ. Улсын начин дүгэр дөрж алдаа их багтай, их нягт барилдаантай, биеэр жижигддгүү, гарын үзүүр дээр их цэвэрхэн барилдана. Аймгийн Арслан Бямсран улсын начин амар санаа хоёрын барилдаан барьцсан дэрээгүй байна. Улсын начин даваа очир баруун талдаа даншуудгны барьцтай. За, Баян Хонгор аймгийн Бааз цагаан сум яриад аймгийн Арслан Давг самбугийн Бямсран Алдар спортороо зөвтгөчний 339 дугаар ангийн нэр дээр барилддаг ийм бүх. Зүүн давхар шүдгний барьцтай улсын начин дүгэр аймгийн Арслан гончиг давхар хоёрын барилдаа үргэлжилж байна. За, толгой зүрлээд хаалсан, шахаад татсан дүгэр дөрж татаа дутуутсан. За, улсын начин дүгэр дөрж бол улс аймаг төрүүлж исэн бүх дайрч мордоод Завхан аймгийн Отхон сум яриад сүлд спортороо Уушгийн баян компани даян дэвжээнийг улсын начин дөрвөн мөнхийн дүгэр дөрж аймгийн Арслан гончиг тавхаагаар хоёр давлаа. Аймгийн Арслан Гамбургийн Ганбаатар зүүн сугадад баруун шүдгний барьцтай үндсэн барьцсандаа л хөрсөн байна. За, улсын аа буцаагаад мушгичлаа да. Мордох гэж ураад эргүүлж одоо зүүн мушгаад Булган аймгийн сайхан сум яриад аймгийн Арслан Гамбургийн Ганбаатар улсын начин Бүрнэгийн баян мөнхөөр хоёр давлаа. За, энэ мордох гэж ураад буцаага мушгицсан. За, бусгаатаа мушгаа гэж хэлэндээ энэ мөхийг. За, хоёрын давааны мушгаанд үлдсэн хоёр аймгийн Урц Арслангийн барилдаан. Оюун бэлгийн Наранбаатар баруун гараа элэг өсtöд барьцсан. За, Алдар спортороо зөвсгөчний тэг 16 дугаар анги Алтан жолоо групп их Монголын хүчтэн дэвжээний бүх аймгийн Урц Арслан Оюун гэрлийн Наранбаатар аймаг зэргийн золтой өгчүүдийн барилдаанд хоёр төрүүсэн юм бүх. Улсын начин Наваа очир аймгийн Арслан нар манд хоёрын барилдаан барьц задарсан. Аймгийн Урд Арслан алтан цоож аймгийн Арслан Ерөөл дээрийн барилдаан за талбай голлоод эхэлсэн. Улсын начин Камгалан аймгийн Арслан Өсгбаатар хоёрын барилдаа элэг ус цэнжигний барьцтай байгаа. За, сугадаа тахимдаа дургшааныг алхаад дутуудсан Бямсран улсын нэчин амар санааг. За, хурц зарслан өсөх хоёр аймгийн арслан даваа өсөр хоёрын барилдаа барьцсан түрээгүй. За, хоёрын давааны одоо сүүлийн хоёрдугаар дүүцийн одоо сүүлд оноолтаарсан бөхчүүдийн барилдаанд талбайд үргэлжилж байна. Улсын начин даваа очир аймгийн арслан нар манд хоёрын барилдаан баруун давхар шүдгний барьцтай ихтэн. За, даваа очир начин бол аймаг зэрэг цолтой хөгчүүдийн барилдаа, улсын цолтой хөгчүүдийн барилдаанд хоёуланд нь түрүүлсэн. Залуучдын улсын аварга түрүүлсэн. За, сугадаа тахимдсан. Тахимдаан дээр нь дагуулаа мөшгсөн. Завхан аймгийн тосон цэнгэлсэн Ариат. Зэвсэгдүүчний алдар спорт орооны бүх улсын начин амар санаа Баян хонгор аймгийн Ариат, аймгийн арслан Бямсрангээр хоёр давлаа. Өвсгөл аймгийн их уул сум Ариат сүлд спортоор өвсгөлийн хүчтэн дэвжээний их улсын начин даваа очир аймгийн арслан нар мандахаар хоёр давлаа. За, сугдаж тахимдад буцсан. За, дахиад одоо сугдсан тэр барьцсан дээр нь дагуулаа мушигдсан. За, хоёр урд зарслангийн барилдаа барьцуулыг хэвээрэл яваа. Наранбаатар баруун илэг үстэй мөнх хоёр зүүн сэнжигний барьцтай. Улсын начин камглан аймгийн арслан Өсгбаатар хоёрын барилдаан. За, Өсгбаатар баруун шүдгний барьцтай зүүн гар нүрийн урдуур давуулаад барьсан, бусгасан, дутуудсан. За, дахиад зүүн давуулсан. За, барьц задарсан. Агал зохиод барьц задлж байна. За, байран дээр нь бусгаад нэг суулгаж босгоод ирсэн дээ. За, баруун талдаа хутгаад бутсан. За, даваа очрын барилдаа дахиад үргэлжилж байгаа юм байна да. Давалцаагүй байсан юм байна хоёр бөх. Хинтээ аймгийн бор өндөр суманд бас уур хашдын баяр боржгон дэвжээний 30 жилд үзүүрлсэн аймгийн урд зарслан алтан зоож. Завхан аймгийн ургамал сумын Ариад Говь ханга мебель компани завхан дэвжээ ЛЖ спорт орооны бүх аймгийн арслан Мөрөөгийн Өсгбаатар улсын начин инх хамглангаар хоёр давлаа. За, давхар шүдгний барьцтай үлдсэн. Нар мандах өөрөө шүдгнийхээ барьцыг тавьсан. Урт зарслан Наранбаатар, урт зарслан мөнх хоёр хоёрын барилдаан зүүн талдаа элэг үсэнжигний барьцтай байгаа. Урт зарслан алтан цоож аймгийн арслан Ерөөлт хоёрын барилдаан баруун давхар шүдгний барьцтай эхэллээ. Өвөр Ангай аймгийн хар хорин сумын Ариат алдар спортороо зэвсэгдвчний тэг 16 дугаар анги Алтан жолоо группийн бүх аймгийн урд зарсан Наранбаатар аймгийн урд арслан мөнх хоёроор хоёр давлаа. За, шуудгны барьцнаас голлоо дайрсан, зүгээр шуугаал тогтсон доо. Ерөөлт бол бас барилдааны туршлагатай бүх шүү. За, бүхэн барилдааны хоёрын давааны одоо төгсгөлийн бөхчүүд талбайд барилдаж байгаа. За, бүрэг дог арслан тэнд live хийцэн сууж байгаа харагдаж байна. За, талбайд барилдаж байгаа 3 ос 6 бүх юм барилдаанаар өчигдрийн барилдааны хоёрын даваа шувтарна. Улсын начин даваа очир аймгийн арслан нар мандах хоёр баруун талдаа тэгш барьцтай барилдаа эхэлсэн. Улсын начин даваа очир аймгийн арслан Алтан уйгийн Нарманд хоёрын барилдаан зүүн талдаа тэгш барьцтай эхлэх юм байна. За, хурц арслан өсөх хоёр аймгийн арслан даваа сар хоёрын барилдаан элэг ус сэнжигний барьцтай байгаа. Аймгийн хурц арслан Алтан цоож, аймгийн арслан Ерөөлт хоёрын барилдаан баруун давхар шүдгний барьцтай эхэлсэн. Толгой зөрүүлсэн. За, энэ зүүн хөл бол наадаг Ерөөлт арслангийн мордоход дутуудсан. За, элэг усны барьцсан дээрээс урд дураа хөнтрөөд барьц задарсан. За, Ерөөлт арслан ч бол ажиллаж ин даа энэ барьцсан дээр яг өөрийнх нь үндсэн барьц. Толгой зөрүүлсэн. За, шүүднийх нь барьцыг халаа тавьжлаа да аймгийн хурц арслан Алтан цоож. За, аймгийн хурц арслан өсөх хоёр баруун талдаа хөнтрөөд барьцаа задлсан, хоёр бүхийн барилдаан зүүн талдаа суг онгоцны барьцтай эхлэх юм байна. За, бад задарсан. За, баруун гар гарахад зүүн наагаа бол одоо зэрэгэл ирж байгаа Ерөөлт арслангаас. За, зүүн талдаа хавраа дутуудсан аймгийн арслан Алтан цоож. Эрхэм мөндөд үзэгчдээ, үндсэн өвсөлийг түгээн төлөрүүлэгч Монголын үндсэн малчин телевиз Монгол бүхийн өргөнөөс ерөнхийлөгчийн замын Чансан өндөр 128 бүхийн барилдааныг та бүхэнд шууд амжилт үзүүлж байгаа. Ингээ та бүгдийг Монгол улсын заан өсгөөртэй уулзуулаад байна. За, сайн байна уу? Сайхан баярлж байна уу? За, сайхан баярлж байна уу? Сайхан. За, энэхүү ерөнхийлөгчийн замын Чансан өндөр 128 бүхийн барилдааны одоо анхны цомыг бол та өргөжээсэн. Тэгээ өрийн энэ барилдааны талаар та сэтгэлдээ хаваалцааш. За, би одоогоос 12 жилийн өмнө 2012 оны луу жилд анх ерөнхийлөгчийн цомын барилдаан гэж бүх өргөнд зохион байгуулахад төрүүлж байлаа. Тэгээд тэрнээс хойш одоо 12 жилийн дараа бас мөн барилцаар л байж байна да. Өнөөдөр би бол энэ тусгаар тогтнолын энэ өөг их хүндэтгдэг. Монголын эрхчлөө тусгаар тогтнолын өнөөгийн биднийг 103 жилийн өмнө одоо өвөг дээдс маань энэ тусгаар улсыг, энэ тусгаар тогтнолыг авчирсан энэ баярт өдрөд би их хүндэтгэлтэй ханддаг юм байгаамаа. Аль болохоор л энэ барилдаандаа хүрэлцэн ирж оролцохыг хүсдэг дээ. За, та бол өнөөдөр бас сайхан барилдаад одоо хоёр давчаа байж байна. Ер нь одоо энэ залгам чалаа болоо танаа доод үеийн залуучууд одоо гараад ирсэн байна. Бөхчүүдийн ер нь одоо бэлтгэл хэр баг шиг байна. Ер нь залуучуудын барилдаа ямар шүүхэн баг шиг байна. За, ер нь бол одоо бидний доод үеийн залуучууд л гарч ирчээд 90-ад оны заваад дугаар 2000 оныхан ч гараад ирсэн байна да. Тэгээд бид нар ч гэсэн мөн ялгаагүй бас дээд үеийнхэнтэйгээ бас барилж лээ. Тэгээд энэ залуучууд бол одоо бэлтгэл сургууль жилийн дөрвөн улирал бэлтгэлтэй, өдөр болгоны бэлтгэлтэй, бэлтгэл жигдэрсэн харьцангуй одоо ер нь бол нэг 35-аас дээш насныхан маань бол яг тэр залуу үе шиг 20 хэдтэй байх үе шиг бол бэлтгэлийн ачаал авч чадахгүй учраас тэгээд бэлтгэл бол мэдээж арай жоохон дутуул байгаа. Тэгээд залуучууд одоо мөн сайхан барилж байна. Тэгээд энэ сайхан аваргууд маань ирж барилдлаа, дархан аварга маань ирж барилдлаа, арслангууд маань гэдэг энэ зааман сайн барилдаж байгаа залуучууд начин харцаг. За, тэгээд аймгийн арслангууд ингээд барилж байна да. Тэгээд аймгийн заан харцаг начин гэдэг цолтой бөгчүүд маань сумын заанууд гээд хараахан багтаж чадсангүй. Тэгээд ер нь бол одоо цол гэдэг чинь бол бас яг л одоо энэ амжилтаа баттгсны л одоо илэрхийлэл юм уу даа л гэж бодож байна. Тэгээд яг вэ. За, улсын золтон бол мэдээж улсад одоо нэг л наадам болж байгаа тэндээ оролцож байгаа учраас улсын золтнуудыг бас одоо чансаа одоо харгалзахгүй байж болох юм. Гэвч одоо аймаг бол 21 аймагт барилдаж байгаа учраас эдгэрхэн сайхан залууч бүхий өргөний чансаагаар бас барилдуулахад бас болохгүй юм байхгүй л гэж бодож байна. За, та одоо ерөн бэлтгэл сургуультаа хийж байна уу? Одоо цагаан сарын барилдаанд бас гарах уу та? Гарна цагаан сарын барилдаа. Би одоо аль болох би энэ бүхэд бол үнэхээр хүүхэд байхасаа л дурлсан. Өнөө өмнө ч гэсэн энэ спорттой хайртай. За, нэгэн үе бол одоо бөхчүүд бидний бас нэг гол дайсан бол бэртэл гэмтэл байдаг. Тэгээд бас эд барилдаж явах явцдаа бас бэртэл гэмтэл нэлээд хүндгээ аваад бас барилдааны амжилт саарсан тохиолдлууд байгаа. Тэгээд аль болохоор л одоо оролцож төр түмнээ хүндэтгэхэд төрөөс өгсөн улс одоо ард түмний маань өгсөн энэ сайхан цолыг одоо бас дуудуулж ард түмэндээ би одоо бас барилдаж дээр доор одоо унах нь хамаагүй ямар ч байсан тэгээд гарч барилдъя л гэж одоо энэ томоохон барилдаануудаа бол оролцоо гэж боддог доо. За, баярлалаа. Та сайн барилдаарай. За, баярлалаа. Нийт Монголын ард түмэндээ эрхчлөөд Монгол улсын иргэдээ эрхчлөөний хувьсгалын 113 жилийн баярын мэндийг хүргье. Та бүхэн минь гэр бүлээрээ сайхан баярлаарай гэж. Ирээ дөө. За, талбад бол одоо 3-ын даваанд аваргууд амаа аваад эхэлсэн. Бүрэн төгсөн аварга Амги Арслан Өсгөбаатарыг амлаж авсан байгаа. За, ангаа аварга бол талбад болж байгаа 2-4 бүхийн барилдааныг харж байна. За, аймгийн урц арслан Алтан зоож итэд аймгийн арслан Ерөөл төр 2 давсан. За, нар мандах бол зүүн суугдсан барьцтай байгаа. За, даваа очир начин гар ургалаад авсан, баруун зүүн сууг онгоцны барьцтай, баруун талдаа бол гар ургалаад илүүгсний барьцсан дээрээс тулаад авсан барьцтай л хоёр бүхийн барилдаа үргэлжилж байна. За, шүүдгний барьцсан дээрээс шууд одоо гар гадуур гаргаж задлаад барилдаа эхэлсэн. Барьц задарсан, одоо зүүн талдаа. Шуудгны барьцтай хоёр бүхийн барилдаа эхэлнэ. За, зүүн дан шүүдгний барьцтай барилдаа эхлэх юм байна. За, та бүхэндээ үндсэн өвсөлийг түгээн дэлгэрч Монголын үндсэн малчин төлөө зөргөөнөөс шууд дамжуулан үзүүлж байгаа. Ингээ та бүгдийг Монгол улсын аварга хангаатай уулзуулаад байна. За, сайн байна уу? Баярын мэнд хүргье. Сайн байна уу? Баярлалаа. Баярын мэнд хүргье. Чих байна уу? За, өнөөдрийн барилдааны талаар та бас сэтгэлдээ уулзаач. Ер нь дажгүй сайхан байна. Өнөөдрийн барилдаа маш олон одоо улсын аймгийн улсын золтой бүх барилцсан. 50 гаруй бүх барилдаж байна. Аймгийн арслан золтой бүхчүүд барилдахгүй хасагдж байна. Нэгийн даванд одоо авраг золтой бүхтэр аймгийн арслангууд ирж байна. Бүхөөргөө үзэгч дүүрэн шимтэйхэн одоо сайхан барилдаан болж байна да. Өнөөдөр бол одоо бас чансаагаараа арслангаас дээш цолтой бөхчүүд барилдлаа. Жинхэнэ нөгөө утгаараа чансаа өндөр барилдаан гэдэг болж байгаа шиг байна, тийм ээ. Тэгэлгүй яг уур амьсгал сайхан. Сайхан барилдаан болж байна оо, тэгээд энэ удахгүй болох одоо шинэ оны мэндийг, шинэ жилийн мэндийг Монголын ард түмэнд. Баярлалаа. Та сайн барилдаарай. За, сайхан баярлалаа. Апо компани үг аймгийн арслан Мөнхбатын даваасран Сүхбаатар аймгийн Монгол сүм хэрэг аймгийн урц арслан Нямдэржин өсөх баяраар 2 давлаа. За, зүүн давхар шүдгний барьсан дээрээс толгой зөрүүлээд дайраад мордохт зөрөө тавирдсан юм байна. За, мөн гоё мэдэрчээ. Барилдааны туршлага гэж энэ. Угсгаа мордохт зөрөө тэр ард үдсэн толгор үл дээр нь зөрөө тавсарсан. Улсын начин даваа очир аймгийн арслан Нармад хоёрын барилдаан тэгштэр задарсан. За, даян дэвжээ сүд спортороо тэрэгэн нуур ганц сэнти компани өг. Аймгийн арслан Алтан уйгийн Нармандах, Завхан аймгийн Эдэр сум арьяад. За, үндэсний бүхийн залуучуудын улсын аварга төрүүлж исэн юм бүх. За, 2022 онд Завхан аймгийнхаа баяр наадам төрүүлж аймгийн арслан зал үрдсэн. За, сумын залтай хөгчүүдийн барилдаанд үзүүрэлж байсан. За, аймаг тэрэгэн залтай хөгчүүдийн барилдаанд одоо 2 удаа их шивхт үлдчихсэн амжилттай ийм бүх байна. 1998 онд төрсэн Бартангуудын нэг. За, хоёр бүхэн барилдаан баруун талдаа одоо тэгш барьцтай эхэлсэн. За, өсгөлийн хүчтэн дэвжээ сүлд спортороо ТЭЦ 4 төрийн өмчт хувьцаат компани Импро групп. За, шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын 461-р ангийн нэр дээр барилдах улсын начин даваа очир 1993 онд төрсөн. За, тэгш барьцсан дээрээс өхөө шахаад явсан даваа очир начин бол хоёр гар илүүсэн дээрээс дардсан байгаа, баруун мушгаад барьц задарсан. За, ерөнхий зэждэр хоёр бүхийг дуудсан. Сануулга өгч байгаа юм болов уу? Барилдааныг одоо шуурхайлах талаар сануулга өгж байгаа бах. За, даваа учир начинд бол сануулга өгсөн байж магадгүй. 2011 оны 12 дугаар сарын 29-нд одоо анх удаа ихэд бол Мөнхөд төрүүлж Содномдор Жарслан харцаг золтой үзүүрлэж Мөнхбаатар Арслан Гайрд Бат Эрдэнээр бол их шивгийн дөрөвдөлдөж ийсэн. За, 2012 оны 12 сарын 29-нд бол анх одоо цом өгж эхэлсэн. Энэ барилдаанд бол Өсгөө зан төрүүлж Аригчаа гайрд үзүүрлэж Содномдорж Арслан харцаг золтой. За, өвөр ангаан Чимэддорж начин аймгийн Арслан золтой их шивгийн дөрөв чалгаж үлдэж ийсэн. За, Нармант Арслан Мордод дутуудсан, зүү мордод. За, даваа очрол яг үндсэн одоо хамгаалтын барьц хоёр гар гадуур илгүүсэн дээрээс дарчаад яваад байгаа. За, 2013 онд бол Пүрэв сайхан заа начин золтой дөрүүлж Эрхэн баяр авраг үзүүрлэж Мөнхбаатар Арслан Батмөнх цаа хоёр одоо үлдэж байсан. За, хамгийн одоо бага цолтой төрүүлсэн бүх бол улсын начин амар сайхан 23 онд төрүүлж цом авсан. За, хамгийн том цолтой бүх бол Мөнхөт авраг хоёр удаа төрүүлж исэн ийм барилдаан байна. 2015 16 онуудад бол Санжаадан бавраг заан цолтой, авраг цолтой үзүүрлж байсан. 16 онд Пүрэв даг Арслантай, 15 онд Пүрэв сайхан заантай үлдэж үзүүрлж байсан. За, барьц задарсаа. За, мордсон. Зүүн тэгш барьцсан дээрээс аймгийн Арслан нармадах мордод дутуу зурагшаа хөнтөрсөн даваа очир начинг. За, тэгэл удаад байх юм бол одоо заанууд гаргахгүй бол одоо зөрж баруун мордоход дутуудсан даваа очир начин. Хавирсан, авираа дутуудсан зүүн талдаа. За, барилдааны санаачлаг бол ер нь нармадах Арслан дээр л яваад байгаа. Мушигсан. За, саяны мушгаа өөр нь их зүгээр болсон шүү. За, төвшин санаа начин хоёр бүхийн барилдаан дээр хяналтын цэц ажиллаж байна. Их шаардлага өндөртэй юм бүх. Аймгийн Арслан Нармадахын засвалаар Дундгой аймгийн Эрдэнэ далай сум харьяат улсын засвал Сандуумагийн зэвэг ажиллаж байгаа юм байна. За, 3 цэц очоо шахсаа. За, өнөөдрийн барилдааны нэгийн даванд бол одоо идэвхээр давсан барилдаан гарсан. Өсгөдөр начин Батчолон аймгийн Арслан Адиагаар давсан. За, одоо бол бас тийм барилдаан гарч одоо мэднэ. Даваа очир начин бол хоёр санууцсан байгаа болтой юм шиг байна. За, улсын баяр наадмаар бас идэвхээр одоо бас барилдааныг шийдвэрлэхэд одоо барилдаж исэн бүхчүүдийн нэгдээ даваа очир начин. За, төвшин занаа цэц ер нь шаардлага тавиал байна хоёр бүхэд. За, зүүн талдаа тэгш бүрцтэй хоёр бүхийн барилдаа эхлэх юм байна. За, Монгол бүхэд одоо шүүлтэнд бол засвалын шийдвэр, за цэцгийн шийдвэр, ер нь бол ерөнхий шийдвэр бол эцсийн шийдвэр байдаг. Хоёр засвал, за хаявч цэцүүд, ерөнхий цэц одоо нийлж шийдвэр гаргадаг. За, хаявч гэдэг нь бол одоо яг талбайн дөрвөн талд сууж байгаа дөрвөн цэцгийг хэлдэг. За, ингээ ерөнхий цэцтэйгээ нийлээд бол одоо 5 болдог. Санал одоо тэнцэхэргүй байдаг. За, хоёр цэцэлтэйгээ нийлээд 7 болдог. За, зүүн талдаа тэгш барьцтай. Хоёрын давааны төгсгөл дөлдсөн улсын начин даваа очир аймгийн арслан Нармад хоёрын барилдаа гэсэн даваа очир начин гар гаргаад дэлгүсэн дээрээс нардсан. Үндсэндээ бол одоо яг энэ барьцтай л одоо сүүлийн тэгш барьцны барилдаанууд л үргэлжлээд байгаа хоёр бүхийн. Гурвын давааны ам бол аваад эхэлсэн бүрэн төгс авраг Өсгбаатарыг, Хангаа авраг Төмөрбаатарыг, Орхонбаяр арслан даваа сөрөнгө Бямбатан арслан улсын начин амар санааг одоогор амлаж авчиад байгаа. За, толгойг нь шигшиж гаргаад зүүн талдаа бусгаад дутуутсан Нармандах улсын начин даваа очрыг. За, одоо баруун талдаа тэгш барьцтай хоёр бүхэн барилдаа үргэлжлэнэ. Шууд нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр чанарыг бүтээж дэлхийн тэргуулийн ураатай Тэнүү шиг өвзөд компани ажиллаж байгаа. За, баруун тэгш эхэлсэн. За, шуудгных нь барьцааг халаа тавиулсан аймгийн арсланаар мандах. За, дайш дахидах га дутуудсан элэг ус ургалаад авсан барьц задарлаа. За, ерөнхий зэс дээр цэцүү цуглаад эхэлсэн шүү. Энэ барилдаан шуурх халахгүй бол за тэр жамсраах энэ явж байна. За, гадуур дарж авахгүй байх, зүгээр тосч авсан л үндсэн барьцтай эхлэх байх. За, ерөнхийлөгчийн цомын нэрмжт барилдааныг бол Монгол Улсын ерөнхийлөгч асан захиагийн элбэгдэрж байгаа Монгол Улсын ерөнхийлөгчээр ажиллаж байхдаа өөрөө санаачилж бий болгосон ийм барилдаа. За, яг одоо бол Монгол бүхийн өргөнд болдог барилдаанууд дунд бол одоо чансаагаар хоёрт орох. Цагаан сарын барилдааны дараа л ордог ийм барилдаа. За, дээр нь бол одоо оны дандаа хаалтын барилдаан болж бас явдаг. За, шинэ он бол ер нь тэгээд үндсэн хуулийн барилдаа 1 сарын 13-ны барилдаанаар дандаа эхэлдэг. За, Монгол спорт корпорац гэж хосуур гэж бас мундаг залуу байгаа юм. Сүүлийн үеийн сагсан бөмбөг, волейболын лиг, за танхимын улсын аварга гээд Монголын спортод энэ тэр дундаа спорт менежменттэй холбоотой маш олон шинэ зүйлийг одоо Монгол оронд авчирж байгаа юм спортын салбарын одоо мундаг зүтгэлтэн бий. За, хосоо бол одоо бас Монгол бүхийн барилдаанд орж ирж байгаа юм байна. За, барилдааны менежментүүд одоо өөрчлөгдөх юм байна. 2025 онд бол одоо сонирхолтой олон одоо барилдаан бас болох юм байна. За, ерөнхий зэц дээрээс шийдвэр гаргаад ирлээ зэцүүд. За, тэгш барьцанд буцаа шилжүүлсэн. Баруун тэгш барьцтай хоёр бүхийн барилдаа эхэлнэ. За, нэлээд шийдэмгийнхэн бариад эхэлсэндээ бөхчүүд даваа очно чи баруун нэг мушгаа дутуудсан. Шуудгных нь барьцыг халаа тавиулсан нар мандах. За, хүч авсан одоо барилдаан болж байна. Ур чадвар, арал, жин, ойролцоо одоо энэ бөхчүүд даваа очир баруун нар мандах зүүн талтай. За, Ухаан аймгийн Идэр сум гэж байсан. Монгол бүхий өлгийн нутаг урт гарт Маамын лав гарс, улсын зан намбар, улсын гар жаргал сайхан гэдэг. За, зүүн талдаа тэгш барилцтай хоёр бүхийн барилдаа. Эхлэн. За, мушга төөгөөд явсан аймаг арслан нар манд хашлаг дуулсан хоёр бүхийн барилдаа. За, Өвсгөл аймгийн Их хул сумаас бол одоо улсын начин Ямблын Батлаг. За, Батбаярын даваа очир гэж одоо бөхчүүд төрсөн. За, зүүн сугцсан барьцан дээр шигшээд явсан. Ахаад ажиллах дуулсан. За, ер нь одоо барилдаа талбан голдол авчирч одоо эхлүүлэх баг. За, Завхаа аймгийн Идэр сумаас Улсын зан Насангийн Бандан, Насангийн Батбаяр, за Маамын Намбар, Бандангийн Дэндүү гэсэн бөхчүүд бол бас төрж гарсан. Улсын гар жаргал сайхан, за Улсын Арслан, Маамын Лавг. За, Завхан аймаг дотор бол одоо бүхийн голомт нутаг болсон ийм сум. За, даваа очир начингэл хоёр сануулсан юм. Тэгэл одоо ер нь барилдаа үргэлжлээд байгаа болоо да. За, тиймэрхүү л одоо маягтай харагдаж байна. Завхан аймгийн Идэрсэн бол аймгийнхаа баяр наадамд 14 түрүү 13 үзүүр авсан ийм сум байд юм байна. За, аймгийн Арслан Довчинбүүгийн дэлгэр, аймгийн Арслан Нямын дамдан сүрэн гээд одоо аймгийнхаа баяр наадамд 2 дөрвсөн бөхчүүд байдаг. За, ер нь тийм байна. Даваа очир начинг бол идэвхээр хасчлаа. Завхан аймгийн Идэр сум Ариат, аймгийн Арслан Алтан уйгийн нарманд улсын начин даваа очрыг идэвхээр давж үндэсний эрхчлөлөө тусгаар тогтнолоо сэргээ мандуусны 113 жилийн хойд зориулсан ерөнхийлөгчийн цомын төлөөх барилдааны хоёрын даваа шувтарлаа үзэгчтэй.